Nors tumri khudroolod uulurhan garaltai bүтээгдэхүүний үнсүүл нь саруудад бууж байгаа. Үүнээс болж улсын төсвийн орлого 1.2 их 8 дөрвөр тасраад байгаа юм а. Тэгвэл нүүрсний ханшийн үнэс богино хугацаанд өргөлжсөн урт хугацаанд энэ түүхийн идэд их ирээдүй байгаа гэж гадны шинжээчд үзэж байна. Дэлхийн улс орнуудын эдийн засаг сангуу байгаа нуулуурхаан салбарыг уналтанд оруулж байгаа. Үүнтэй холбоотойгоор хятадын үйлдвэрлэл бууж инхэрээр манай нүүрс төмөр экспорт 7 сар гэхэд өнгөрсөн жилийнхээ 46 хувиар буурсан үзүүлэлт байна. Хятадын зах зээл өчигдрийн байдлаар коксцсан нүүрсний үн тоомонд 139 ам$ байгаа нь өмнөх 7 өдрийнхөөс 10 хувиар буурсан үн ааш. Энэ мэдээлэл манай төсвийн дээлхийг бүрдүүлдэг нүүрсний үн хааш өдөр ирэх тотон бууж экспортыг хэмжээж багасгаснаар Нарийн Сухатын ордод ажилладаг Саус Гоби болоод Мак зэрэг компаниуд нүүрсний албаралт түгээлт загсаагаа даам. Тэгвэл нүүрсний ханшийн уналт хизээ хүртэл үргэлжлэхийг олон улсын шинжилгээд энхүү дүгнэж байна. Бас богино хугацаанд нүүрсний үн буусан. Үүнээс болж Австралийн зарим орд газар хүртэл хаагдлаа. Гэсэн хэдий ч нүүрсэнд иш ирээдүй харагдаж байгаа. Дэлхийн улс орнуудын эдийн засгийн байдал тиймч сайнгүй байгаа. Болон ухааны Европын орнуудын бүтээгдэхүүн үүдэлт бодлон авалт бууж байгаа. Дэлхийн зах зээл дээр нүүрсний үн унаж байгаа. Гэхдээ хугацааны хугацаанд эдийн засгийн сайжруулах тодорхой энэ нүүрсний үн буцаад өссөн. Хэдийгээр эдийн засаг хаа хана хөндөлж үүнээс улбатаа нүүрсний үн бууж байгаа ч цаашид үн өсчл таараа гэх эерэг мэдээллийг шинжээчд өгч байна. Одоогийн байдлаар нүүрсний экспорт багасантай холбоотой төсвийн орлого 1.2 их 8 төгрөгөөр тасарсан нь манай эдийн засаг нүүрс уулуурхаан бүтээгдэхүүнээс хэд хараат байгаагийн шинжээм эндээс нарангуй.